Эрхэм хүндэт Булган чуудаа. Үндэсний бүхийн тайлбарлагч Цэргийн зан дуучин Бямбадоржийн амгаагийн Монгол бүхийн хиймэрлэг аялгуу уран бүтээлийн тоглолт Булган хотноо ирлээ. Тоглолтод Монгол улсын соёлын дэргэний ажилтан Адил биш Бадамханд Гэрэлт од Мөнхбаатар урдын дуучин Мөнгөн Туяа Мөнх амьдрал Лхагва Дулам нар оролцсноо. Тоглолт 2017 оны 3 сарын 16-ны 20 цагаас ганцхан удаа болно. Монгол бүхийн хиймэрлэг аялгуунд урьж байна. Булган.